Намаг барилга хотоогийн цай баяр сайхнаар ахлуулсан ажлын хэсэг Дахан уул аймгийн хар төмөрлөгийн үйлдвэр мөнцийн хүчин цэмц шохон үйлдвэрт ажиллаад ирсэн байгаа. Тэр манай сэтгүүлч үүр цай мөнгө чаргалаар Дахан уул аймгийн цэмцээр ажиллаад ирлээ. Үүр цайхаа өдрийн мэнд төргийн. Тэгэхээр Дахны хар төмөрлөгийн үйлдвэр уул нь бол одоо яг бүтээгдэхүүн бол зах зээлд маш хэрэгт хэрэгтэй өндөртэй байдаг шүү дээ. Бүр урдаас бид нэр импортоор аваад байдаг. Яг энэ үйлдвэр өнөөдөр өөрөө өөртөө санхүүжүүлээд ашигтай ажиллаж чаддгүй юм байна. Яг энэ дээр бол яг үнэхээр төрийн өмчийн компаниудын менежментийн асуудал хөтж байгаа юм л да. Тэгээ олон жилийн хугацаанд одоо яг дэрэгдэх одоо уурхануудаа ашиглаж чадахгүй, төмөр хөдрөө боловсруулж чадахгүй ингэж явж байгаад зөвхөн хаягдл төмрөөр одоо төмөр амьдур төмрөө үйлдвэрлэж явж байгаа энэ үйлдвэрөөр алдагдлаа ороод ингэж зохицуулсан шатн дээр саяханаас нэг сэргэжилтэнлээ менежментэл ашиглаж эхлэх юм л да. Зүгээр тэгэхээр 2010 оноос засгийн газар бол хар төмөрлөгийн үйлдвэрийн дэргэд бол агуулгын хар төмөрлөгийн цогцлбор байх тийм концепц боловсруулаад техникийн эзэмшлийн үйлчлэлийн бас боловсруулал явуулсан юм байна л да. Тэгэхээр энэ дээр сайдд юу гэж танилцуулсан гэхэлэр 2010 оноос одоо энэ 75 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт энэ үйлдвэрт хийгдээд одоо жилд 1 сая тонн төмрийн хөдөр боловсруулах зарлал арматурыг хэрэглээ дотооддоо хангах үйлдвэр барих юм уурхайгаа эдийн засгийн хэрэглэнд оруулаад дэрэгдээ төмөрийн одоо төмөр боловсруулах үйлдвэрэж барих тийм төсөл барих нэг тийм төсөл яваад байгаа юм байна. Гэхдээ энэ бол 2 жилийн хугацаанд ерөнхийдөө нэг зогсон байдалтай байна. Тэгэхээр энэ нэг 75 сая төгрөгийн хөрөнгө оруулалт хийчихээд одоо нэг бүтээн байгуулалтын ажил явж байгаа. Ингээд явж байгаа юм байна. Ингээд чадах юм бол яг энэ төсөлийг барьж чадах юм бол одоо алдчихад байгаа гэдэг нэг хитэн одоо уурхануудаа өөрөө ашиглалтанд оруулна. Дээрээс нь үйлдвэрээ бариад ашиглалтанд оруулах юм бол дотоод манай улсын нэг хэрэглээ манай 300 мянган тонн арматура хангам гэсэн юм зорилготой байгаа юм. Тэгэхээр одоо энэ захны төмөрлөгийн үйлдвэрийн захирал эрдэнэ цагтаа яриа бүгдээр эхлэх болсон юм. Гэрээ байгуулагч цагаас хойш өөрөглөх юм бол одоо 2 жил өнгөрсөн байх тийм ээ. Гэрээ байгуулагч цагаас хойш нийт гарч байгаа бүтээгдэхүүнийхээ 70% нь өөрийнх нь өртгөөр зах зээлийн үндэсээ доошоо болох нь хамаагүй ирээшгээ таанар үү. Тэгээд 70% нь таанарт өөрийнх нь өртгөөр зарыг 30% нь бид ашиг авъя. Гэхдээ үйлдвэр манайх байна. Шимэл явгаар ирээ хийчихсэн. Одоо 2 жил өнгөрчихсөн. Гэхдээ нэг ч том бүтээгдэхүүн гаргаагүй, нэг ч төвөрг нь буцааж өгдөггүй байна гэж үү. Тэгэхээр энэ дахны хар төмөрлөгийн үйлдвэр дээр бол өөрийнх нь одоо юу гэдгийг яг үйлдвэрийн үндсэн түүхийг болсон төмрийн байршил нь яг хажуудаа байдаг. Тэгэхээр нэг дандаа хаягдл төмрөөр үйлдвэрлэе явуулдаг. Аа нөгөө нэг төмрийн байршил нь болохоор өргөшн одоо хэцэтлөө экспортод гаргацдаг гэдэг нөгөө нэг бодлогын зөрүүтэй байдал амьдрал дээр яг одоо яаж тусч байгаа вэ гэдгийг энэ тахны хар төмрийн үйлдвэр дээр бас гараад тах шиг байна л да тийм. Төмрийн яг амьдрал төмөр үйлдвэрлэхэд бол хаягдл төмөр тодорхой хэмжээний орцтойгоор оролцдог юм байна л да. Тийм болохоор яг хаягдл төмрийн хувьд бол одоо зах зээл дээр байгаа 1 тонн 300 мянга болчиход байгаа юм. Тэгэхээр энийг энэ дээр бас энэ компаниас алдагдлуулээд одоо арматур төмөр дээр төмрийг гарцаа төмөр дээр өмнөрт өсөж байгаа шалтгаан бол юм байна л гэсэн тайлбар хэлжтэй л да. Та нарын дараагийн ажилсан үйлдвэр бол хөдөлгөөний цэмц хоо үйлдвэр байна. Тэгэхээр хөдөл бол яг л багнуур шиг нөгөө иргэн тойрныхоо юу гэдгийг өөрөө талдаг бусад компаниудад лицензийн алдчихсан. Тэгээ одоо ер нь бол улам ингээд шахагдаад байгаа гэдэг асуудал хэрэгтэй байгаа шүү. Яг энэ асуудал одоо барилга хатуулалтын сайдыг ажиллах үеэр хөндөгдсөн үү? Хөндөгдсөн л дээ. Тэгээ яг хөтлийн цэмц хоо үйлдвэрийн хувьд бас чимээгүй байдаг жоод яагаад гэвэл 97 оноос хойш алдсан байх. Одоо ордуудын нэхэх болоо гэдэг нь бас шалтгаантай. Яагаад гэхээр хөтлийн цэмц хоо үйлдвэрээр харьцангуй одоо ажил урагштай явж байна л да. Бас менежментийн цоошин арга хэрэгсэн байна эднийхэн. А хөрөнгө оруулалт компаниудад хайх сонголт шалгуулалт явуулаад тэгээд basement гэдэг компани хөтлөн цэмцхэн үйлдвэрт жилд 1 сая тонн цемент үйлдвэрлэх одоо хүчин чадал бүхий тийм үйлдвэр барихаар хөрөнгө оруулалт хийгээд одоогор 87 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт хийж байна. Яг тэр энэ салбар өөрөө маш их ашигтай салбар шүү дээ тийм ээ. Тэгэхээр яг харахгүй энэ салбарт хувийн эхлэн компани орж ирсэн. Тэгээд нэгэнт үйлдвэрээ өргөжүүлж явуучаар зэрэг дэрэгдэх одоо шохон ордуудаа ашиглаад цементийн үйлдвэрлэх боломжтой боломжтой хэсгийн тулд ордуудаа нэгтгэж хийж байгаа юм даа. Тэгэхэд одоо бол энэ basement гэдэг компани 87 тэрбум төгрөгийн хөрөнгө оруулалт хийчихэд түүнийг яаж буцааж авах төрөмжийн компаниас авахгүй тий ашиггүй юм хөрөнгө оруулалт хийхгүй учраас тэр нэг юм менежментийн төлөвлөгөө нь болохоор юм байна. 4.5 жилийн хугацаанд одоо үйлдвэр барьж ашиглалтанд оруулсан даа. 4.5 жилийн хугацаанд нийт
цемент зарж байгаа орлогын 90% хөрөнгө оруулагч компани аваад, энэ 4.5 жилд 90% авна гэдэг маань зөвхөн хөрөнгө оруулсан хэмжээний мөнгөийг л буцааж авч байгаа юм. Ашиг олохын тулд дараагийн 3 жилийн хугацаанд цемент зарсан бүх мөнгийг дээсмент компани авах нь л дээ. А үүний дараа бол нэг 10 ойролцоогоор 10 жил гэж тооцол чинь 10 жилийн дараагаар бол энэ цементийн үлдвэр устдуулдах нэ. Тэгээ энэ талаар яг үлдвэрийн захирал бас яриа өгсөн юм байна тий. Одоо энэ яриаг бүгдээрээ хамтдаа харъя. За манай ордын иргэн тойрон ашигмалтын нөгөө хууль гарсны дагуу хүмүүс ингээд лицензүүд авсан байдаг. Гэхдээ тэнд шахан чулуу илэрцүүд байдаг. Гэхдээ тэн дээр бол үйлдвэр барих хэмжээний одоо сая тоонолт дэж үйлдвэр барих хэмжээний нөөцтэй тийм цацагдсан ашигуд байдаг. А бид тэнд хайгуул хийгээд ордоо цагаан нөөц өсгөх ихээр хүмүүс ингээд тойроо авсан байдаг. Энэ одоо нэгэнтэл цементийн үйлдвэр барихгүй бас хойш энэ ордуудыг одоо бид нар авч цаашдаа нөөц өсгөх ийм шаардлага байшгүй тулгарч байгаа. Энэ үйлдвэр маань одоо нэг 20-30 жил нөөц одоо байж чинь цаашаа энэ чинь 20-30 биш 30-40 жил одоо ажиллах нөөц бүрдүүлэг учраас нэг тийм ашигмалтуулын хуулиар автсан. Тэр бол хуулиараар автсан асуудалтай. Гэхдээ бид нар одоо орж болдгоо нэг юм хүндрэлтэй асуудал байгаамаа. Тэр үрээ тахны хар төмөрлөгийн үйлдвэр за дээрээс нь бас энэ хөдөлгөөний цемент хаа үйлдвэр гэдэг нь жижиг одоо юу гэдэг юм жижиг цех биш маш том хэмжээний хөрөнгө оруулалт хийчихээч удаан хугацааны дараа ашигаа өгөх ийм том аж ахуйн нэгжүүд ааш гэх. Тэгэхээр эдгээр одоо үйлдвэр хийдэг хэрэгээ үйл ажиллагааг нь хэвэн болгоё гаднаас авдаг импортын хэмжээг багасгахыг гэвэл яалтчгүй одоо арчааны банкнаас болгож байгаа зээлүүд эднийг нэмэр болохгүй нэрмэл болно. Тэр нөгөө нэг хөгжлийн банк маань одоо яг ийм томохон улсын чанартай аж ахуйн нэгжүүдэд хөрөнгө оруулалт хийхэд чиглэгдэх ёстой шүү. Тэгэхээр яг энэ хоёр үйлдвэр дээр хөгжлийн банкнаас хөрөнгө оруулалт хийгдсэн үү? Одоо үйл ажиллагааг нь устай ашигтай иргэндээ ээлтэй болгохын тулд гарах гарц нь юу аа? Аа. Хөгжлийн банкны зүгээс бол ямар нэгэн барилгын материалын салбарт бол хөрөнгө оруулалт хийгдэг байна. Тэгэхээр ерөнхийдөө бол хөгжлийн банк бол орон сууцны хөрөнгө оруулалт хийе яваад байгаа шүү. Гэхдээ энэ бол ингээ бэлэн болсон бүтээгдэхүүнд ингээ хөрөнгө оруулалт хийгээд явахаас илүү түүнийг бий болгож байгаа тийм баялаг бүтээж байгаа салбарт нь хөрөнгө оруулалт хийх нь чухал гэдэг үүднээс яг баялаг анхаарал бас энэ өөр хаашлын хэсэгт хөгжлийн банкны мэрэгчлэнүүдийг авч ирсэн. Яг тэр эднэр бас үнэхээр энэ ашиглан битлэн салбарыг хараасаа тийм хөрөнгө оруулалт үнэхээр хэрэгтэй байгаа шуудыг хараасаа гэдэг үүднээс энэ салбарыг нэг авч ирсэн байгаа. Тэгээд яг барилгын хөгжлийн үндэсний нэгдсэн төвөгдөд байгуулсан зүгээс бол яг шууд хөгжлийн банк тэр зэрэг энэ бас хөрөнгө оруулалт хийх нь бас өөрөсгөл арилжааны банк ч бас оролцох хэрэгтэй гэдэг үүднээс харж байгаа. Тэг яг юм самбууга яриа бүгдээрээ сонсъё. Энд бол нэг юм гүр байх хэрэгтэй. Тэр гүр гүрийг л одоо энэ бодлого боловсруулах чиглэл тавьж өгөх хэрэгтэй мөн санааны самбуу дараа яринд бас гарч байгаа юм л да. Өөрчлөлт үйлдвэрүүдийн одоо байгаа хүчин чадлыг зөв ашиглах, тэр хүчин чадлыг хөргөж ашиглах хэрэгтэй гэдэг нь асуудал өөрөө хамгийн нэг номер үндэслэлтэй асуудал шүү дээ. Тэгэхээр зэрэг арилжааны банкудтай ярьж энэ асуудлыг шийдэх, тэдний хооронд ингээд яриа хэлцээрт оруулах, айл айл хэмжээтэй холбоотой чаргаж байгаа шийдэх тийм өөрөөр орох хэрэгтэй болж байна. Бид ботлоо зүгтэн өгөх юм бол хэм бол бас татвар хэмжээ болж байна. Ер нь одоо чинш хоолтурма өөрсдөө одоос яа чижлийн төлөө намтуулаад хөтлөөр таасоод энийг дэвшиж бид тосол хүсэж байна. Одоо өөр хэрэгцээг их орнох хөвтөг болсон.